Маш муухай мэдээ манай хөтөлбөрт ирлээ. Өнөөдөр Алтан Дорнот Гамболтын корпорейт буудалд тарвалцаж байгаа нөгөө элбэг дөрж байгаа мэдээлэл байсан гэх болор асрамжийн газарт алт угааж байсан бичлэг байгаа сураг гарлаа. Учир шалтгаан нь ч их муухай. Нэг хэсэг ерөнхийлөгч элбэг дөрж асрамжийн хүүхдүүдийг асран авч тэжээж тэтгдэг тухай мэдээллүүд хөөрч байсан. Гэтэл тэдгээр хүүхдүүдээр алт угаалагдаг байсан бололтой. Алт шүү дээ. Өөрөөр хэлбэл нэг жанрын хийдэг ажлыг хүүхдүүдээр хийлгдэг байсан гэнэ. Энэ тухай бүтэн 14-5 минутын бичлэг байгаа ба аюулгүй байдлыг нь хамгаалах тухай ярил бүтэн бичлэгээ өгнө гэсэн болзолтойгоор их сурвалж маань цөөн тооны зураг нийтлэхийг зөвшөөрч бидэнд өглөө. Зураг дээрээс харуул ерөнхийлөгч элбэг дөржийн хамт зугаалж байгаа хүүхдүүдийн нас цус бичлэгээс скриншот болгож авсан зурагтай таарч байгаа юм гэнэ. Юутач бид хайрцуулж үзлээ. Яхарахгүй тухайн зураг дээр хүүхдүүдийн нас хүйстэй таарч байна. Энэхүү зурган дээр байгаа нүдний шилтэй эмэгтэй бол тэрүүн хадагтай асан болормагийн дүүгнэ. Гартаа барьсан багаж хэрэгсэл дүмпэнсаа хүүхдүүдийн өмсөн бэлизрийг харуул гартцаа байхгүй алт угааж байгаа нь үнэн болж таарч байгаа шиг. Түүнээс гадна тэрхүү бичлэгийг үзсэн хүний яриагаар бол тэд алт угаасан усаа модны ёроол руу хийж байсан гэх юм. Хэрв тийм бол энэ хэсэг газрын хөрснөөс холбогдох байгууллагууд нь дээж авч шалах хэрэгтэй. Хамгийн муухай нь авч өсгөж байгаа нэрээр алт угаалгаж байсан бол яах вэ? Ер нь тэдгээр хүүхдүүд өнөөдөр хаана байна вэ? Ер нь байна уугүй юу гэсэн асуудал хурцаар тавигдчих. Хэрвээ энэ мэдээлэл батлагдвал хүүхдийн төвчшгүй хөдөлмөрч цаашаа болж баг болжлын асуудал сөхөгдөнө. Ямар ч тач тэрхүү алт угааж байсан гэх газрын мэдээллийг харьцуулан тулгаж үзэхээр зураглаач явуулан бичлэг хийлгэлээ. Бичлэг зураг 2 зөрүүгүй таарч байна. Ингээд хүүхдийн эрхийг аимшигтай муухайгаар зөрчиж асрамжийн хүүхдүүдээр алт угаалгаж байсан гэх фото баримтыг бид та бүхэнд ийхүү хүргэлээ. Мэдээлэл хэрвээ батлагдвал их тэнгэрийн ханаас алдагдсан зураг юу ч биш болж бүр хотын төвд алт угаасан хэрэг мандна. Тэр тусам хүүхдүүдийг боолын хөдөлмөрт ашиглаж байсан хэрэг болж хувирна. Одоо тэр газарт ямар байгууллага байгааг мэдэхгүй ч гадна хаяг нарвал хүүхдийн цэцэрлэг байгаа юм байна. Алт угаасан газарт хүүхдийн цэцэрлэг байгаа гэж юу? Холбогдох газрууд нь анхааралтай авч тухайн газраас дээж авах шаардлагатай байна. Хаяг нь Хан Уул дүүргийн Улаанбаатар шувьлын орчимдох Номуухан цэцэрлэг. Итгэмээргүй мэдээ байна. Гэвч зураг бол зураг. Энэ талаар эргэн мэдээлнэ.